인간 요천 어더빙긴 왔던 게 되게 근데 또 덜뜩진 인도가 인자 그지 보이시면 나와 쇼야 덜뜩진 저쩐 바스비 오 맞아 이승이 저기 저기 얘들아 왔다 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 미두뚜기 미대치 얘 간짝나 우씨 간짝나 아동순 미대치 비 간짝나 아동순 기초야가 젤리 Энэ манай дүүвэн бичлэг хийдэг. Бичлэгнийх нь нэр нь би Gracious гэнд. Gracious гэнд үлдээч. Мэдгүй юм уу? In what you in what why you gonna what what the fuck been the хата чи вэчи та ийм юм болчлоо а эн татач тэгээ надаа бид өндөг Нашачи. Я сенеби. Вот вартынч. Вартынч наша дитинч. Дэн. На мэдгүй юм. Нато тавьж болохгүй. Элевичке. Вот энэ юм юу? Иргэл юм. Тэгээд ахиж тавьж байхгүй. Хадаа зүгээр вартан тав зүгээр үтчихээ гэх юм. Юмнууд аваан да. Вартан тав нэг сайхан үтчихээ зүгээр. Ийм бэ вартан мартан чигшээ. Зай зай нүд үтчихээд ахия. Зангаа боллоо. Эмтэл чи Завартан Мартан гадаа Амрын хэвчээ Борон нэгтвш Тиши Чи яа на тэр дээрээ таа биш Үчи байсаа чи Аттаа ой
Үгүй анда аваа чинь би үхлээ. Үхлээ штэ ус. Үгүй тийшээ. Ой би би чам. Би хэцүү байдал дараад байна шүү. Тэг юу хийж байна? Чи наша хэрэгтэй зохооч. Чи байлаа чээ. Анда чиний зохооч ачдээ. Үчи зохгүй. Ой, чи бэлсаа чи би үхлээ ой. Ой. На нуга гоотер сай манату ингээд би одоо над руу дээр тэнэ чиний дайруулдаг цох манад ингээд цогсоор байгаа да алчхий юрдөөс дайсангүй манад өрөө оо ингэ болоо буруу гарахчлаа Нам хотол манаса. Яй. А, come on, boy. Тута дэжэр. Бук накач. Яач. Опа. Чаур гэдэс. Яач. Чиос амгүй чиос сайн нэг таавар. За. Цогцтой нэ нүд. Атлетич. Надад өсөн хэсэгсээ. Би зөвхөн. Уй. Манай дүүдээр очихгүй дүү мө яг өгч явах шиг яг алдсан юм уу? Алаагүй тийм дүү.
яаж намайг олох бэ? Уу, сонсголоо ороо. Үлдээдээ үлдээ. Е, тэр алчсан. Хамтар галчсан. Хах. Хах, мод насны супок. Бэ жанда зогсч. Одоо 2-9 үү. 2-9. За, за. Ни би нэг зөх, чи нэг зөх. Чи нэг зөх дээ. Төрөө намаа нилээд байгаа юм яа. Ээ. Цавруу бүгд дээрээ. Ой, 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 ой,